Монголчуудын төвх соёл зан заншлыг мал ахуйгүйгээр танин мэдэх аргагүй. Мал дагуул ам тосдно гэдэг өгч учиртай. Малын буйныг сайн сайхан амьдралынхаа их сурвалж болохыг сургасан хэрэг. Тиймээс үзэгч танд хүрэхээр бэлтгэсэн ажилсаг Улаанбаатар энэ удаад хотын малчин, нийслэлийн хөдөө аж ахуйн салбарын шилдэгүүдийн нэг, мал аж ахуйн салбарт үр бүтээлтэй ажиллаж амжилт гарган 2022 оны босгон дээр нийслэлийн тэргүүний фермерээр шалгарн шагнагдсан тогтоолын шагдар сүрэнгийн ажил амьдралын нэг ихэнх хэсгээс сурвалжлан хүрэхээр зорьсон юм а. Анх арав гаруйхан өхөртэй эхэлж байсан шагдар сүрэн түүний гэргийн эрдэнчмэгнаар малын ажил хэцүү, шантрах үе олон байсан ч ухарч байсангүй гэлээ. Тэднийх өдгөө 100 гаруй өнөөтэй фермерийн аж ахуй 17 өрхийг нэгтгэсэн орчин цагийн сүв бэлтгэн нийлүүлэлтийн анхны загвар хоршооны үйл ажиллагааг эрхэлж Монгол Улсын ууган үйлдвэр сүв компанид сүүгээ нийлүүлж байна. Эрхэм үзэгчдээ, буурал жилээ үдэж буянтай жилээ өгтөж байгаа энэхүү сайхан цаг мөчид ажилсаг Улаанбаатар булангийн уран бүтээлчд бид за нийслэлийн сонгон хайрхан дүүргийн 21-р хорооны жаргаланд тосхон за тогтоолын шагдар сүрэнгийн гэр бүлд хүрэлцэн ирээд байна. Тэгэхээр түүний хувьд за нийслэлийн 2021 оны шилдэг фермер айлаар шалгарсан байгаа. Тэгэхээр одоо тууштай хөдөлмөрийнхөө үр шимээр тийм ээ бусдыгаа манлайлж одоо 2021 оны шилдэг фермерээр шалгарсан танай гэр бүлд баяр хүргье. За баярлалаа. За сайхан шинэлцгээж байна. Сайхан шинэлцгээж. За хөдөлмөрийнхөө одоо үр шимээр тийм ээ фермерийн одоо үйл ажиллагаа явуулаад цайхан амьдарч байгаа айлууд олон байна. Тэдгээрийн нэг нь бол танайхаа. Тэгэхээр шагдар сарах таны хувьд одоо манай үзэгчдэд өөрийнхөө тухай танилцуулаач бас гэр бүлийнхаа тухай. За намайг тогтоолын шагдар сүрэн гэдэг. Улаанбаатар хотод төрсэн. Миний ханиг гончхи эрдэнчим гэдэг. Энэ чаргалын тосхон төрсэн. Ийм хоёр хүн байна. Тэгээ багасаал мал малж өссөс. Тэгээ малын үр шимийг хүртэл өдөө хүртэл амьдэрч байна. Манайх 3 хүүхэдтэй, том нөхөн 2 банттай. За тэг хүргэнийх маань 3 хүүхэдтэй ингээд өнөрөгдөх юм болол амьдэрч энэ та. Та Улаанбаатар хотын унгын хүүхэдтэй гэж ярьлаа шүү дээ. Тэгээ багасаал ер нь малтай ойрхон өсөд багасаал мал маллуу. Тэгсэн манайч одоо Улаанбаатар хотын нөгөө хотын зах юм. Баян өшөнд өссөн би. Тэгээ манай аваач малтай л байсан. Тэгэл багасаал мал дурлаа л. Тэгэл өдөө хүртэл мал дагаал явчихин да. Ерөөсөө л мал дагаж байна. Тэгсэн. За хизэнээс одоо яг энэ фермерийн үйл ажиллагаа эрхэлж эхэлсэн бай та. Фермерийн үйл ажиллагааг 2012 оноос хойш эрхэлж байна. Өтөөс ч урд нь ихчтэйгээ хамтраад карака ажилуулад бас хотод амьдарч байсан. Тэгээд манай хатам дээр манай мал байдаг гэсэн. Тэгээд хатам маань насараад тэрнээс хойш өтөөр за өөрснөө малаад байгаа гэж бодлоо гарч ирсэн. Тэгээд гарч ирснээр буруутсан юмгүй сайхан л амьдарч байна. Бас л нөгөө залуу хүмүүсийн хийж үздэгэл тийм ээ амьдрах гал бүхий л одоо юунаас эхлэхүү тгээс эхлэнэ гэж ярьдаг шүү дээ тий. Тэгэл караоке ажиллаулж байгаад малчин болохоор шийдсэн нь. Тэгсэн. За, эрдэнчим хэвчээ үед өөрийгөө танилцуулаад ер нь мал маллахын сайхан, мал дахахын одоо буян гэж их ярьдаг шүү дээ тий. За, бид нэр за намайг одоо гончгийн эрдэнчим гэдэг. Би энэ нутгад төрж өссөн 21-р оны 10 гүнт гэж газар багаас ус төрөөд тэгээд хот руу шилжээд хотод нэг ажил сургууль гэж байгаа тэгээд эргээд битээр гарч ирсэн. Тэгээд мал дагсны өөр ашиг шим бол байлгүй яах вэ? Бид нэр мал дагснараа буруутсан юм адга цалин харж амжирахгүй л шүү дээ. Тэгээд хүнд бид нар бол амралт байхгүй жилийн 365 хоног хагас бүтэн сайны амралт байхгүй хөдөлмөр эхэлж энэ. Танайх ч бас сүү хувьцат компани гэрэт айл юм ба штэ тий. Манайх ч дангаараа 2021 оны нийслэлийн тэргүүний фермер болоод
20 оны 8 сард манайх хоршоо байгуулсан юм. 13 өрхийг нийлүүлээд. Тэгээ яг хоршоо байгуулдгийн учир нь болохоор яг хүн өөрөө ингээд сайхан амьдраад аргаа олоод явж хад хажуугаар бас хүмүүс бас учир зүгээ олохгүй ч хүмүүс байна. Тэгээ тархаа бутархаа байснаас нэгдэж нийлээд амьдрий гэж уриалаад ингээд энэ нутгийн 13 өрхийг нийлүүлээд хоршоо байгуулсан. 10 хүнд марцт гэж хоршоо байгуулад сүү хөвцөт компанитай 3 жилийн гэрээ байгуулад ингээд сүүгээ чанараар үнэлүүлээд тэнийслэлийн хүн амын сүүний хэрэгцээг чанартай сүүгээр хангахын төлөө ингээд нэг компани байгуул. Юу хоршоо байгуулад ингээд ажиллаж байна. Аа. 13 айл нийлээд. 10 одоо 17 болсон. Нэмэгдээд 17 айл болсон. Одоо өнгөрч байгаа 21 онд л гэхэд сая 79 мянган литр сүү хөвцөт компанид тушаасан байна. Ер нь бол одоо энэ айлууд дунджаар ер нь хичнээн үхүртэй байх уу? Одоо хичнээн литр сүү өдөртөө нэг айлаас гэж үзэх. Айлуудын дундч ихлээр за гайгүй гардаг айлууд нь өдөрт 300-400 литр сүү гарна. Бага гардаг айлууд нь 100-аад литр сүү гарна. Янз бүрийн л айлууд байна. Мах сүүний хосломл гэдэг өндөр ашиг шимтэй одоо үхрийг өсөхийг одоо нөгөө голчилдаг болжилтэй хүмүүс малчд маа тий. Тэгэхээр таны хувьд бол сүүний чиглэлийн үхрүүд тий. Сүүний чиглэлийн үхрийг л одоо нутгсан эрлийн зүхрүүдийг л цэвэршүүлэх, цэвэр үйлдрийн үхэр болгох гол ингээл сайжруулах маягаар л зүтгэж байгаа болс та бид бас. Малын үйлдэр өгсөнчлээ гэдэг. Малчин хүн мянган мэрэгчлийг эзэмшдэг гэдэг шиг удаан ингээл зоо техник ингээл янз бүрийн ажил хийх гэдэг шин. Анх мэрмэр эрхэлж эхлэхдээ хичнээн үхэртэй эхэлж байв. Оо битээс чинь нэг одоо үхэр болвол нэг хобби маягаар. Тэгэл ингээл аав ээжсээ үлдсэн юм үрчиж чадахгүй нөхцөө хөөхөр байгаалсэн. Тэгээ айл дээр тавиал. Тэгжээснэ ерөөсөөл малаа тахыг л гарахад нэг 10 хүрхгүй л юм яасан. Тэг одоо бол нэг 100-аад төхөртэй. Сайхан л амтэрч юм. Манай хошоо манай одоо өдөртөө одоо өвлийн удирдлаа. Өдөртөө 3 тонн гарна сүгэж, зуны удирдлаа өнөө 5 тонн сүгэж байгаа. Энэ жил бол 6 төх байх гэж бодож байгаа. Тэг жилээс жил дайлуудын мал ер нь чанар нь сайжраад айгуу чанарчж байгаа. Сүүний галц нь ахиж байгаа. Өдөр бол шууд сүгэ ингээл танканда өргөөл сүүн үйлдвэр ирээл ачаал аваа. Тэгээ тэндээ очивол одоо нийслэл эргэлгчдэд одоо сүү тараг өрөм зөөх ёо юу болдгийн тий. Тэгэл хурж байгаа да цагаа дэйн. Сүүлдэд компанийнхаа одоо савлгаатай сүүч гэдэг юм уу цагаа дэйг харахаар та ямар бодол төрдөг вэ? Сайхан байлгүй яах вэ? Сайхан. Сүү хөвцөт компани сүүч нь дэлгүүрт очивол хамгийн түрүүнд дуусна шүү дээ тий. Тэгэл хүмүүс одоо сүү хэрэглээ сурцсан цэвэр сүү нь хаа байна? Тэрийг л олж хэрэглэдэг болсон байна. Тэгэхээр уран мороо бид нас чинь одоо сүүч юм зү бүтээхгүй шүү дээ тийм. Тэглөө зэрэг саасан сүүгээ 2 цагийн дотор 6 градусаас доош хөргөөд тэгээ энэ ч одоо та нар түрүү харсан спертээр шинжилж үсэж байна тий авах та. Тэгээд 3.7% тослогтой сүүг үйлдвэрт нийлүүлж байгаа байхгүй. Тэгжээж бид нас сүүгээ чанараар үнэлүүлж өгч байгаа учраас чанараар үнэлүүлээд илүү үнээр өгч байгаа учраас манай хоршооны гишүүдийн бас амжилт маш хэрэг болдог. Одоо шилдэг хоршоо 21 онд болсон. Тий, 21 онд сүү хөвцөт компани шилдэг хоршоо бол өргөмжил сая төгрөгөөр шагнууллаа. Бас л хөдөлмөрийн үр. Тий, хөдөлмөрийн үр шин. Бид нас чи анх хоршоо байгуулахдаа хоршооны тухай мэддэг хүн байхгүй зөвхөн нэгдэж нийлэл гэсэн бодол байсан болохоос яаж ажиллахаас мэдхгүй л бас одоо бол уучраа болоо баггүй хөрөмтөл үүсгээд бас одоо ингээл сайхан л амтэрч. Өвс тэжээлийн хувьд одоо яаж бэлтгдэг вэ энэ хоршоогоороо ч гэдэг юм уу? Өвс тэжээл бол бид нас нэг хотын харьяа газар нутаг багтай болохоор зэрэг байнга худалдаа худалдааны тий өвсөл авна л та. Одоо нэг тариа тари гэхэд нэг га газартай хүн байхгүй бид нас дотор. Түр цэсгээс дэмжсэн нэг л харин юу бид нарт одоо нэдэн гоос ихлээд нөө сүүний урамшуул гэж өгч байгаа. Тэр нь айгүйх тусдсан болж байгаа тий. Тэрийг сүүний урамшуул гэж өвлийн улиралд саасан
боловсруулах үйлдвэрт тушааж байгаа шингэн сүнд литр тутамд нурамшуул олгож ирсэн. Тэр бол маш их нэмэр болж байгаа. Түүнээс бид нус чинь ур жилийнхаа өвс төжилийн үрийг дараа жилийн болоход төлж бардггүй байсан шин. Үртэй л ордог байсан. Одоо бол тэр зовлонгоос гарч байна. Бас төр засаг манд хэмжээд бас арай бидний амьдрал бас арай л дээр л хамт олсны тий. Аль аль талаас нь ер нь айгүй зөв шийдлээсэн. Мал дагвал ам тосноо гэж одоо өвгдөөс хэлж ирсэн сайхан үг байдаг. Гэсэн ч одоо иргэд залуучууд маань жоохон залхуу юм шиг харагддаг. Та одоо яг мал маллий за фермерийн үйл ажиллагаа явуулъя гэсэн залуучуудад хандаж ер нь та хоёр юу гэж хэлмээр байна? Одоо малын хэл юм хэлмээр байна. Тийм малын хөдөлмөр мал нь гэдэг бол хэцүү хөдөлмөр л дээ. Амралт байхгүй. Нэг ажилла өдр болгонд автаж хийдэг болохоор хүнд бас хэцүү. Гэхдээ барилгын ажил мэл шиг тийм учиргүй хөлс гараад ядраадах юм байхгүй. Гэтэл малаа гэсэн чинь сэтгэлтэй хүн бол маллахад болохгүй юм байхгүй шин. Цөөхөн малтай байж байгаа л зээл аваад малаа өсгөөд малж болж гээ. Эхний 1 2 3 жил хүнд хэцүү байж болно. Тэгэл маллуулд ороод өсөн шин. Тэгэл хүмүүсийг би малаа тагаж хөдөө гараасаа л гэж боддог юм. Хөдөө бол амьдрал бай. Ер нь хийж бүтээвэл их юм байгаа л да одоо нэрэ хоёр өхөр аваад гарсан ч амьдрал байгаа байхгүй юу. Тэг тиймгүй одоо адглаад л малц олддук байхгүй юу. Тэр чи одоо өхөр бараг 100 өрч хэдэн зэрэг дийлэхгүй байгаа шүү дээ. Одоо байна. Гэр бүлэр нь малц авсан байгаа. Их сайн хүмүүс таарсан. Залуучууд тэлхэд одоо хөдөө гараасаа малтай болоосаа мал дагаасаа л гэвэл гэж хэлмээр байна. Мах үнтэй байна, сүү үнтэй байна гэхэлгүй иргэд бол шүүмжлээд байдаг шүү дээ. Тэгэл хөдөө бол одоо зарлаг байхгүй шүү бид нэр. Авто санааны мөнгөхгүй. Одоо тэгэл тий агаарын сайхан хийх мастай юм аа хийчихнэ өөрийн юм чинь. Сэтгэл гаргаад өөрөө тэргээ өсгөж үржүүлэхэд бодно. Одоо яг та хоёр хийж байгаа ажиллаараа бас бахархаж ярил юу хэлмээр байна. Одоо хүн чинь дуртай мэрэгчлэрийн ажиллаж байгаа хүн ер нь хэдэн малын харсан ч хэл баярлж л байдаг юм л да. Би бол ингэж л боддог. Ерөөс хүн хийж чадах юм аа чадлынхаа хэрээр ивэл хүн сайхан амьдрдаг байх л гэж боддог. Тийм ч учраас бид ер нь малаа л мал чадах юм байна. Ингээд сургууль соёл суусан бол болох л байсан л да. Гэхдээ ер нь бус тус яах нь яг өөрснөө хийж чадах юм аа л хийе гэж бодвол малаа мал. Нэг хэсэгтээ бид нар чинь яаж амьдраад байгаа учраа олдгоосэн шүү дээ. Сүү 320 төгрөгчгөл байдаг л байлаа. Тэжээлийнхаа үнийг дийлэхгүй, хоолундаа шүрхгүй шүү байдаг л. Тэр үед нэцэлгүй байгаа л бас одоо бол мал малсан ам тусдохоор л байна. Гэтэ ийм суур маллагааны моллыг зөвхөн өөрөө хажууд нь өжиж маллахгүй л гичнээ их мөнгөтэй хүн байгаад гичнээ сайхан мал аваад хүнээр маллуулаад бол хэзээш ашиглахгүй. Нөгөө фермер байгуулчаал хатад өөртөө амьдраад байгаа. Тийм тийм хүн бол хэзээ шашин. Тийм хүмүүс зөндөө шин. Гарч ирээл өхрийнхөө сүг за өдөрт 10 гардаг. Саамда 10 гардаг өхөр өдөрт 20 гарах юм байна. Жилд тед гарах юм байна гэж хийсүрээр бодоол. Мал мэдхгүй хүмүүс гарч ирээл тэгэл нэг жил болол сүулт нь альчгүй хөрөнгөөрөө шатаал буцаж байгаа байхгүй юм чи. Мал ч бас мэддэг хүн зүтгэлтэй өөрөө хажууд нь малж ээжл ашиг гарна өхөс чи мэлчээрийн мал ус шүү дээ маш их ажилтай юу өх ү юу өхчээ зүү гарах уу бас их ухаан ороод байгаа хөө. За 17 айлаас өдөртөө ер нь хичнээн литр сүүг хот руу сүү хвцат компанид хургуулж байна. Сүү хвцат компанид одоо өвлийн үйлрэлт нь 3 тонн гарan. Тэгээд 3 тонноос 6 тонн сүүл нийлүүлэх юм даа манай. Хамгийн ихтэй 100. Тийм намар тийшэл. Халуун дулаанд бас сүүг арчилж одоо боловсруулах. Сүү гэдэг чинь маш эмзэг бүтээгдэхүүн. Одоо их халуунд зуны өөрчлөлт бол бараг арай даваадуулаад хэлчихэд өхрийн сүү ч одоо бараг дэлхэндээ гашилтсан шиг хөрдөг сүү шүүд. Дөнгөж аваад саагаал тогоон дээр тавиад хөөрүүлэх гэхдээ сүү гашилчдаг шүүд.
Тэгтэл энэ сүүг одоо ингээ хөргөө даваад энэ хол газраас зөөгөө даваачаад бүтээгдэхүүн хийж байгаа үйлдвэрүүд маш их хэцүү ажил хийж байгаа л гэж би боддог шүү дээ. Тэгээ биднес бол яг саагаал сайхан ингээл хөргөөл явуулчихад биднест бол маш амар. Тэ? Хаан зарах уу гэх юм байхгүй. Яаж сүүгээ борлуулах уу гэх юм байхгүй. Биднес бол гэрээ хийсний үүд. Түүний хувьд өвөг дээдсээсээ мал аж ахуйгаа авч явах арга ухааныг өвлөн багвалчраасаа мал дагаж амьдралынхаа нэгэхэн хэсгийг болгон өдгөө аж амьдралаа үргэлжлүүлэхээс гадна нийслэлийн нийт хэрэглэгчдийн голлон хэрэглэдэг хүнсний нэг болох эрүүл аюулгүй сүм бүтээгдэхүүн бэлтгэхэд өөрийн гэр бүлийн хамтаар хувь нэмрээ оруулж хөдөлмөрлөж яваа нэгэн. Цаашдаа ч өвлөмжлөгдөн өвлөгдөх учиртай. Үргэлжлүүлээд аваад явах хүүхэд байдаг бол хэрэгтэй л байна хэмээн хэлж суулаа. Энэ нь зөвхөн манай гэр бүлийн зөвхөн малчдын асуудал бишээ. Угтаа Монгол хүн бүрийн зүрх сэтгэлд байх өвлөх ёстой арга бас ухаан гэдгийг хуучилж цус юм аа. Ер нь хөдөлмөрлөж хичээл зүтгэл байж чадах юм бол хүн ер нь хаанч сайхан амьдрнаа. Юу ч хийгээд одоо амжилтанд хүрнэ гэдгийг та хоёр маань бол амьдралаараа үлгэрлэж манай үсрэгтэд харуулж байна. Манай нэвтрүүлгээр одоо дамжуулаад тийм ээ. Тэгэхээр анханасаа одоо фермертэй болъё гэдгийг ч юм уу хэн санаачлав? За би санаачлал. Агаагаа аваад гараад ирсэн юм байна. Тэгээд авчгаас чирсэн хэдэн жилдээ бол ашиггүй л ажилласан л та. Тэгээ одоо бол сайхан л амтэр чинь. Альва хөдөлмөр бизнесийг эхлэхдээ хүмүүс нөгөө дөнгөж эхлээл үр шимийн нөгөө хүртэн гэж шууд ойлгочдөг тий. Тэгэхээр мэдээж хугацаа ордог байх л та. Яг энэ суурин малгооны мал гэдэг бол хөдөөний нөгөө 1000 малчин болоод байх шаардлага байхгүй. Цөөхөн тоотой байж болно. Гол нь чанартай л мал байх хэрэгтэй. Нэг малаас авах ашиг шим өндөр байх юм бол заавал тийм олон байх шаардлага байхгүй. Одоо өхрийн чанар сайжраад одоо манай гунж шин туулж байгаа гунжилхэд одоо саамандаа 10 литр гарч ийн гэдэг чинь сайжирч л байгааг нэг шин. Тэр чи одоо биднийсэн л ажлын л үрхтэй шүүд. Тэгэхээр туглах тусмаа жил ирэх тусам сүүний гарц ихснэ гэсэн үг. 2-3 туглал сүүн докторч юм л тоо. Тэгэл ер нь үеэс үед одоо энэ 10 гарч байгаа гунж нэг шин туул ахаад сайн бухтаа нийлээд ахаад гарахад бас л нэг дээшлэхэл ингээл ер нь лайжим ажмаар дээшлүүлэл сайн хүртэ болохын төлөө зүтгээд байна. Сайн хүртэ болохоос гадна ингээд нэгдэж нийлээд амьдрна гэдэг чинь хүмүүс нийгэмшээ. Тэгээ хамтраад амьдрна гэдэг чинь ажиллана гэдэг чинь маш их амжилтыг авчирна л гэж бодвол мөрөөдөл зүтгэчих шин. Багийн хөдөлмөр тий? Тий, багийн хөдөлмөр. Тэгэхгүй бол малтай хүмүүс гэдэг чинь ер нь худлаа авшил тий ингээл 5 үхэр саагаал 50 литр сүү өгчгөл хашаанда орол байгалах юм бол тэр хүн байгаал. Тэгэхэд одоо ингээл нэгдэж нийлэл одоо баяр жаргал зовлон гоныг бүх юм хаваалцсан бид нус чинь. Одоо цугаараа төрсөн өдрч байд юм уу? Ингээл тэндэглэн одоо нэг имлэх төвтгэд эргэн журам гаргацсан ингээл урамшуул энэ тэр батлаад ингээд өөрснөө явж байгаа болохоор зэрэг хүмүүс маш их урамтай байдаг. Одоо шинэ сая бид нас шинжлэх тэмдэглсэн амралтын тэмдэглэл хоршоогоор тэгээл гаднаас хөтлөгч аваал ингээл тусад нь мэрэгжлийн өнөр хөтлүүлээл за ингээ цугаараа сайхан боловсон очин шүү костюм өмсөө дэрэгтэйчүүд нь эмэгтэйчүүд нь гоё хувцс өмсөөд очин шүү гээл ингээл цугаараа ярьж байгаа л очиход манай зарим хүн шаагаха би урдны костюм өмсч үцээг өмсөн чинь гоё юм шиг байна гой юу байна гэж ярьж байгаа байхгүй. Тэгэхээр маш сэтгэл өндөр тэгэл одоо тэр чинь бас л нэг дэвшил шүүд. Өдөр алган одоо яг хотын төв рүү орж сүүгээ борлуулна гэдэг бол бас хэцүү шүү дээ. Өө тий борлуулна гэдэг чинь хэцүү. Хуваараа ч гэсэн үйлдвэртэй гэрээ хийгээд өгнө гэдэг чинь бол одоо 3 тонн сүүх 300 литр сүүх хоёр ч мэдээж хэрэгөр шүүд. Тий 3-аас 5 6 тонн сүүттэй хүнтэй нэг юм яриад гэрээ хийх 300 литр сүүттэй хүн үнтэйгэрээ хийгээд ирсэн гэсэн өөр шүү. Тэгэхээр зэрэг хамтраад өгч байгаа болохоор өөрсөндөө ч ашигтай, үйлдвэртэй ч ашигтай. Тэг чанартай. Манайх одоо ямар үйлдвэрийн өхрөөт тийм. Манайх одоо манайх ер нь
алгатаа уугалддаг гэсэн. Тэгээ одоо сүултээ гол штэн гээд ард тарлан бухаар сайжруулаад. Тэгээд алгатаа уухр нь болохоор зэрэг сүүний тослог өндөртэй байдаг. Тэгэхээр зэрэг бид нар ч бас тослогоор үнэлүүлж явж байгаа болохоор зэрэг бас сүүнийхээ тослогийг алдахгүй гээл бас юм бор өхөрчн сайн. Хар тарлан уухр нь арай илүү сүүтэй. Тэгэл ингээл хослмол аль алийн бариал явчихна. Та түрүү ярианда малын одоо ашиг шимийг сайжруулах нь чухлаа гэж ярьсан. Ашиг шимийг сайжруулахын тулд яах хэрэгтэй вэ? Мал эрүүл байх хэрэгтэй. Үйлдвэр ухсан сайжирч явах хэрэгтэй. Үеэс үрдэл сайжирч л байх юм бол биднес бол одоо гадаадын цэвэр цусны өхөр авч дийлэхгүй шүү дээ. Нэг өхөрч 10 хэдэн сая төгрөг. Тэгэхээр зэрэг ганц өхөр авалттай байх нь. Зүгээр одоо бол ихтэй гадаадаас одоо шинэ Белорус улсаас 50,000 өхөр орж ирэх гэж байна. Одоо тэр өхрийг бол ирэхээр нь болдог бол биднес шиг ингээд хамтраад ажиллаж байгаа одоо албан ёсны юм ямарсан малаа яаж маллах уу гэж бодохооргүй тий. Энэ малыг малчинтай гэсэн ийм улсууд туулна иргэн төлөвтөх нөхцөлтэйгээр хөнгөлтэйгээр өгч болдог бол биднес тул одоо хүчин байдаг тий. Тэгтэл одоо орж ирж байгаа өхрийг их мөнгөтэйгээл хүн аваад явах тал тэр улсууд мал чадах уу чадахгүй юу? Ул нь ийм орж ирж байгаа импортын өхрөт мусыг бас хөнгөлтэй үнээр мөнгөлтэй нөхцөлөөр өгч болдог бол бид бас тэр л нэмэр болох гэдэг чинь тийм. Бусад ер нь хоршоо дуудтай яг ийм үйл ажиллагаа эрхэлдэг хоршоо дуудтай туршлага солилцдог. Туршлага солилцох гэж одоо яг ийм хоршоо байгуулагч одоо нэг 10-а туршоо болж байна. Тэтнус чинь одоо нөгөө анхдагч нь манайх. Нөгөө манай зохиос номоор л явж байгаа хоршоонууд байхгүй. Тэгвэл танаас их туршлага авдаг. Манайхаас их туршлага авдаг. Одоо жишээ нь одоо энэ Төв аймгийн засагтарга Мөнхбаатар гэдэг хүн байна. Энэ хүн засагтарга сумдынхаа засагтарга нэг авчирч байгаад манайд одоо 2 удаа ирж сумдад хоршоо байгуулах чиглэлээр шууд газар дээр арга хэмжээ аваад ингээд хоршоо байгуулж ийм онтой сэтгэлтэй хүмүүс бас байна. Ер нь одоо жирийн малчидч гэдэг юм хамтраад ийм хоршоо байгуулах бүрэн боломж ер нь байгаа гэж үзэв. Бүрэн боломжтой. Хамгийн гол нь нөгөө нэгдэж сураагүй улсууд л нэгдэхгүй интернет шуулан Төв аймаг нус бол одоо санхүүгээр нь туслая гэж байна. Сүү хөвцөт компани техник хөргөлтийнх нь техникийг тавьж үгий гэж байна. Манайхан өөрснөө нэг л хөдөлчихгүй л. Тэрнээс шуулн нэгдээд сүүгийн илүү нээр авъя. Сайхан хамтраад өгөөч гэд уулна хамтраад явал болов болохоор л гон тэгээд би хүмүүсийг ойлгохгүй. Тэрийн маань хувьд өөр хашаандаа юу хийж гэн зөвхөн өхрөөс гадна дахиад шувуу гэл зөндөө юм харагдаад байна. Оо тэгэл багасаа тийчих ирсэн болохоор тэгэл дахиад шувуу явах. Тэгээд дагалт маягаар энэ махны чиглэлд бас өрх усгөл өндгөөд чинь өндгөөд чинь үржүүл чинь одоо энэ суурин маллгаа ер нь хотод ойрхон байхын зөвлөдөө сүүс айлын зөөж үйлдвэрт нийлүүлсэн ч гэсэн чи одоо холоос өөхөд хүндрэлтэй л юм шүү дээ тийм. Тэгэхээр ер нь бол манай энэ жаргалан тосхон ар гүнд гэдэг чи ерөөсө ирчимсэн мал очих юмс нутаг ер нь зарлцсан байгаа тийм. Тэгээ сүүл рүүгээ ингээд цуслангийн бүс нутаг болоод ингээд шахагдчихлээ юм утнаас одоо тэгээд хэдэн жил болох юм гэдэг байж л. Автомат салтураар саах уу? Цахилгаан салтур. Тийм, цахилгаан. Одоо ер нь баг бүхэл цахилгаан салтурд болцсон. Гараа юуны садггүй. Тэгвэл одоо 60 хэдэн литр гардаг өхрийг тэгээд мэд тусахгүй үсттэй тийм. Тэгээд чи нарийн цэвэр талаас очсон. Цахилгаан салтур сайхан зөвлөлтөө. Сүүч одоо хамгийн их нэм бактерийг хурдан үржүүлдэг тийм учраас л нөгөө энэ хөргөлтийн танкнт гэж 2 цагийн дотор хөргөж байгаа байхгүй. Хөргөөд 4-6 градус сулгах юм бол бактери өсөх нь багал гэдэг. Одоо таны та хоёрын хувьд хоршоогоо улам өргөжүүлэх юу н бодол байна уу? Байлгүй яах вэ? Хоршоогоо их л гэрэлтэй гэгээлгээр л харддаг шүү дээ. Одоо ингээл багтаж энэ аргунтэд багтахгүй бол би одоо тэгэл Төв аймгийн нэг сум руу
оршоогоороо нүүн гэдэг витнос ярдгий. Одоо ингээ каластер маягийн перм барайл цугаараа бүр өргөчөө төгчөөд явандаа л гэж ярддаг шин. Сүү гэдэг тун имзэг. Манай хоршоо зөвхөн сүүгээ нийлүүлэхээс гадна сүүний чанар сайжрах, бусад фермүүдэд хөдөө аж ахуйн зохистой дадлыг нэвтрүүлэх, түүнийгээ дагаад тоног төхөөрөмж сайжрах, эрчимчсэн мал аж ахуйн тоо нэмэгдэж, урт хугацаанд сүв бэлтгэлийн улирлын хамаарал багасах, төрийн байгууллагад аль биесээр дуу хоолойгоо өргөн, асуудлаа шийдвэрлүүлэх, мөн малчит үүрэг хариуцлах бүхий хуулийн этгээд болсноор хамтын хөдөлмөрийн нэгдсэн зохион байгуулалтанд орж, үйл ажиллагаа сайжрах гээд олон давуу талтай юма химээгээд, ер нь малтай байна гэдэг мал сүргээ өмчлөх, захиран зарах, үйлдвэрлэл эрхлэх, хичээвэл хідэн ч тоо толгойд хүргэж ашиг шимийг нь хүртээд явах боломж хүн бүрт нээлттэй. Сайн ажилвал малын буян ихээ гэж тэрээр онцоллоо. Сүүн зам татуулсан цагаан мөртөө ажил хөдөлмөрийн хийж амьдралаа, ажлаа одоо ард олныгоо бас хөдөлмөрөөрө гэрэлтүүлж яваа шагдар зүрх ахыхаан гэр бүлд та хоёртоо бас ажилсаг Улаанбаатар болон дурагдсан оролцсонд баярлалаа. Тэгэхээр манай үзэгчдэд бас сар шинийн мэнд төгшөөлөх баг. За. Гарч байгаа бар жилдээ та бүхэн минь тэгш дүүрэн амьдралтай, тэнүүн сайхан жаргалтай байж юу сас 9 цагаан хүслэн биелж байх болтугай гэж өрөөё. За манай гэр бүлийг зоржилж нэвтрүүлэхт оролцуулсан танаа хамт олонд баярлалаа. Тэгээд та бүхэндээ ажлын амжилт хүсье. Сар шиндээ сайхан жиллэрээ. Монголын нийт ард түмэндээ сар шиндээ сайхан жиллэрээ гэж өрөөё. Тойрхон гэр бүл өр хүүхдэд арг үнд одоо марц төршөөнийх нь үйл ажиллагаанд энэ бар жилдээ ажилтаа одоо амжилт гаргаж эрүүл инх аз жаргалтай байхыг одоо нэвтрүүлгийнхаа зүгээс хүсэн өрөөё. Тэгээд ажилсаг Улаанбаатар бүлэнд одоо өргөдөж оролцсон одоо бидний урилгыг хүлээж авсан та баяртай баярлалаа. Сайхан шинэлэрээ. За баярлалаа. Өглөө төлбөрийн ажилсаг Улаанбаатар болон сар шинийн баярт зориулсан тусгай дугаараа үзэгч та бүхэнд хүргэлээ. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Сар шиндээ сайхан шинэлэрээ. Үргэлжлүүлээд өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөрөө хүлээ авч үзээрэй.